Заасан бай сануу. За спорт сайтанд одоо эрх аваад түүний салбарыг үүсгэсэн хүмүүст бодлого яаж оруулах талаар бичлэг оруулж байна. За sports.com руугаа ороод бүртгэлээрээ нэвтрээд орсон байхад бидний нэг ийм цонх өгтөн гэсэн үг. За эндээс бид энэ 9 цагийн суман дээр дарахаар problems manager, comments Ad Contents гэдэг иймэрхүү зүйлүүд өгтөн. За энд Ad Contents гэдэг нь болохоор тэмцээний зохион байгуулах гэсэн үг. За бид энэ спорт сайт дээр салбар контент үүсгээд тэрийг ерөнхийдөө хугацааг нь маш урт тавьчихаар тэр маань байнга идэвхтэй ажиллаж идэг одоо тэмцээн гэсэн үг. Контент гэсэн үг. За тэгээ мөн бас хугацааг нэг тавихгүйгээр тодорхой нэг цагт тавиад бас онлайн тэмцээнүүд зохиож бас болдог байгаа. За бид одоогор бол одоо контентс бол зохиотсон. Тэгээд хугацаагаа урт тавьцсан учраас үүн дээрээ бодлого яаж оруулах талаар үзнэ. Тэгхийн тулд problems manager дээрээ дараад за бидний ийм цонхнууд өгдөх нь за миний зохиож оруулсан бодлогууд ID, нэр, за тэгээ код гэдэг иймэрхүү байдлаар өгч ин дээр болохоор ийм зэсүүд байна. Эндээс бидэд ad problem гэд энэ төвчин дээр дарая. За тэгэх юм бол бид одоо бодлого нэмэх энэ талбар бол гарч ирж байна. За эндээс бид бодлогын код. За бодлогын код бол тодорхой нэг үсгний давчлалт ч юм уу байна. За ард нь бас тоо байж болдог. За нэг ийм кодтой байж болно. За энэ бодлогын давч нэр. За энэ бодлогын давч нэр бол ямар ч нэртэй байж болно. За тайд бодлогын давч нэрийг бол тайд мэдчих байгаа бах. Ямар нэгэн бодлогод дээр байдаг. Problem name гэдэг дээр бол бодлогын давч нэрүүд ихвчлэн байдаг гэсэн үг. За хоёр тооны үржүр гэсэн нэр байж болно. Ганцхан үржүрч гэсэн үг байж болно гэсэн. За эндээс чухал зүйлүүдийг сонгоно. Эхний хоёрыг бол заавал бичих шаардлагатай байна. Тэгээд энэ testable гэдгийг чагтлахгүй бол тест оруулаад бидний тест дээр шалгах боломжгүй болчдөг. За энэ кодыг хийн, нэрээ оруулна, testable-ийг чеклээд тэгээд энэ dot.ly editor дээр болохоор text боловсруулагч editor дээр бодлогынхаа өгүүлбэрийг бичнэ гэсэн үг. За өгсөн 3 бүхэл тооны үржүрийг ол гэж. За input гэдэг энийг арилгаж хагаад өөрөөр оролт моролт гэж бичсэн ч болно. За input дээр нь явчий. За 3 бүхэл тоо. Бүхэл тоо зайгаар лагдан өгдөн гэх нэг юм хэрхэн биччихэ. За үржүрийг гарга гэж. За энд оролтын утга дээр нэг хязгаарлалтууд бас бичээд байдаг. За энд төрөлтөө байна гэж бичиж дөө. Энд дээр бол хэд байдгийн 2-32 зэрэгээс баг тоо байна ч гэдэг юм уу, иймэрхүү байдлаар бич бол энэ нэрийн үлэлгийг бичиж чинь гэсэн үг. За ингээд за жишээ тестэн дээр болохоор оролтын дээр нутга өгнө. 1 хасах 5 хасах 4 2 хасах 4 1 гэж. Тэгвэл үржүрний хэд байх вэ? Хасах 8 байх юм шиг байна те. За ингээд бид энэ доор байгаа энэ бодлогыг ямар хил дээр бодож болохын тэрийг чеклж өгөх болно. За тэгээд грит төвчин дээр дарна гэсэн үг. За ингээд бол проблем нь бол юу, бодлого нь бол үүсчлээ. Тэгээд проблем пэйж дээрээ дараад бидэд энэ бодлогыг ингэж харагдана гэсэн үг хүмүүст. Инпутыг оролт, энийг гаралт гэд жишээ гэд энийг бол монголоор бичиж болох байсан. За одоо edit хийж байгаа тестийг оруулна. За тестийг бол бидэд
энд тестийг яаж оруулах байдлаар яаж оруулах вэ гэхээр одоо файл хэлбэрээр оруулъя. За түрүүнийхээр бол бодлогоо үүсгэхэд доор нь эндээс доошоо бол гарч ирэхгүйсэн тест data upload гэсэн хэсэг бол гарч ирдэггүй байсан. Одоо бол үүсгэсний дараа гарч ирж байна. За тхийн тул бидэд тесттэй хийж үзье. За тестийг бидэд ингэж хий. Өөрөөр хэлбэл өсөн 3 тоо гэх юм бол за энэ бол оролтын тест. Энийг хадгаллаа. За нэг хоёрхан тест хийгээд үзье. Зэ. За. Кадр. Нэг гэсэн юм бодлого байна. Дараа нь олох учраас ийм хавцан дотор хийгээд өгчээ. Дотор орсон уу? За. Тэгээд за оролт input гэд нэрлэж дөө. Input нэг гэд нэрлэж, save дарлаа. Юу байлаа? 8 байсан бах те. 8 гэж оруулаад save as гэж байгаад output нэг гэд нэрлэж. За дараагийнх нь хасах нэг, хасах нэг, хасах нэг гэд энийг бас input 2 гэд өгчээ. Нэг үеч таарна. Урч урна. Тэгээд output 2. За ингээд нэг 2 тест хийчихлээ. Одоо энэ бидний хэрэггүй. За энэ тест эхний тестийг оруулнаа. Оруулно гэж чинь. За энд нийт яваад нэг 15 тест оруулдаг шиг санагдаж байна. Хамгийн дээд нь. Бас сайн мэдгүй энэ тэрийг. За кодер 01 гэсэн дотор. За би сая input файлыг зааж өгнө гэж choose файл дээр дараад desktop дээр кодер тэгтэгдэг input файлыг сонглоо. Яг ижилхэн output-ыг сонгоно. Output 1. Тэгээд upload авч дарна гэсэн үг. За эхний тест ороход нэг юм их хугацаа зарч болно. Одоо шууд add test case 2 гэсэн байгаа биз. Тэгээд эхнийхээ устгаж болно, эхнийхээ өөрчилж болно гэх мэт. За, хоёр дахь оруулъя. Хоёр дахь оруулсны дараа 3 болоо явчихна гэсэн үг гэх мэт. За, апплоуд дараад. За, оруулсан тестнүүд энд гарч ирж байгаа гэсэн үг. Нэгдүгээр тест бол энэ 0 гэд энийг бас би сайн мэдэхгүй байна. Ийм зүйл гараад ирчдэг. Нэгдүгээр тест оролтын файлын хэмжээ, гаралтын файлын хэмжээ, хугацааны хязгаар, тэгээд энэ чектэй байх юм бол энийг энэ тестийг ажиллуул шалгана гэсэн бодлогон дээр. За ингээд хадгалах товч дараад тэгээд modify гэдэг товч дарая. Ингээд бид бодлогоо үүсгэчлээ. За одоо ямар контентс дээр энэ бодлогыг оруулах вэ гэхээр жишээ олгоод нэг ийм салбар үүсгэсэн байгаа би. Кодер би гэдэг салбар үүсгэсэн байгаа. За ийм салбар үүсгэсэн хүмүүс л энэ бодлогыг оруулах боломжтой. Тэгэхээр салбар үүсгэсэн хүмүүс бол мэдж байгаа. За edit contents дээр дарна. За edit contents дээр дарангуут бидний ямар цонхогдох уу гэхээр за тухайн бодлого эхэлсэн дуусах хугацаа ингээд ийм бодлогод нь гараад ирж байна. Тэгээд энд add problem гээд тэндээс бид сая дөнгөж оруулсан учраас хамгийн доор нь байх ёстой гэсэн кодер би 01. Тэгэхгүй өнөөдөр би бодлого оруулчаад хэд хоногийн дараа контент руугаа оруулна гэх юм бол бидний бодлого нэлийн дээшилсэн бос жоохон төвөгтэй байдаг. Тэгээд кодер 001 бодлого сонгоод энэ бол
тэмцээний энэ тэмцээний хугацаанууд байна. Тэгээд эд товч дарчна гэсэн үг. За ингээл бидний бодлогонд бодлого манай тэмцээнд мань орсон гэсэн үг. За шууд энэ унш жаахан шууд edit content дарчээ. Тэгэхээр манай бодлого энд ороод ирсэн байгаа гэсэн үг. За энэ дээр оноогийг нээж болно. За энийг modify дарж байгаа тухай problems руу дараад үзье. Хамгийн сүүлд орж ирсэн байх хэвээр. Problems дээр дарлаа. Хамгийн сүүлийн хонц руу очлоо. Үржүүр гэдэг нэртэй. Код нь болохоор coder 001. Үржүүр дээр дарлаа. Хүмүүст бол энэ харагдахгүй. Бодлол дэгийг эндээс хойш харагдана. Уншина, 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 жишээ submit илгээнэ гэсэн үг. За ингээд та бүхэнд амжилт хүсье.